өнөөдөр засгийн газраас улсын их хурлд өргөн барьж хилцүүлж байгаа. Тэгээ энэ үндэсний баялагын сангийн ач холбогдол бол асар өндөр. Бидний өөрсдийн одоо туулж ирсэн зам, ирээдүйн зорилго, энэ цаг үеийн хүндрэл бэрхшээлүүдийг нарийн одоо эргэцүүл тооцож алстаа одоо тогтвортой хөгжлийг бий болгоход энэ үндэсний баялагын сан Монгол улсад эдийн засгийн бие даасан байдлыг бий болгоно. Болцгүй хямралт болон үзэгдэл альва уналт за бүр цаашлах юм бол түүхий эдийн үнийн одоо хилбэлцлийг даван туулах санхүүгийн бат бөх суур нөөцийг бүрдүүлнэ. За экснэр эдийн засгийг тогтворжуулна, улсын төсвийг эргүүлжүүлнэ. Санхүүгийн гинтийн хямрал цочролоо сэргийлэх юм боломжийг бүрэн бүрдүүлэх юм байна. За хоёрдугаарт бол энэ сан бий болсноор баялагын одоо олборлолт болон бусад түүхий одоо их үүсвэрээс олсон орлогын тодорхой хэсгийг үндэсний одоо баялагын санд төвлөрүүлэх ийм одоо гол зорилго байгаа. Инснээр хойч үед их орныхаа байгалийн баялагын үр шимийг бодиттойгоор үлдээх, хүртээх нөхцөлийг бүрдүүлж байгаа. За энэ өөрөө угаасаа илүү одоо тогтвортой, тэгш хүртээмжтэй эдийн засгийг бий болох бидний нөгөө яриад идэг асуудлыг бодит ажил болох ийм боломжтой. За гуравдугаарт энэ манай улсад хөрөнгө оруулалтын ялангуяа одоо дэд бүтц нийгмийн асуудлууд тулгымцсан асуудал том төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлэх хөрөнгө оруулалтын багцыг төрөлжүүлэх юм боломж бүрдэнэ. Ингэж одоо нэг их үүсвэрээс хамааралтай байдаг, тэгээд төсөв алдагдалтай бол улсын эдийн засаг зогсдог, төсөв нэмэгдвэл хүрэлцээгүй бүх зүйл дээр тараадаг ийм тархаа бутархаа эдийн засгийн бодлого одоо ийм хөвсмөл байдлаас ангижруулна. Ингэжээж бид энэ улс орны эдийн засгийг альва гадаад орчны хямрал, цочрол, тэгээ дотоод нөхцөл байдлаас шалтгаалсан тогтургүй байдлаас урьдчилан зэргийлэх ийм боломжууд бүрдэнэ. За дөрөвдүгээрт бол мэдээж одоо үндэсний баялагын сангийн хөрөнгийг эдийн засгийн өсөлтийг нэмэгдүүлэх, иргэдийн амьдралын чанарыг сайжруулах, ажилгүйл ядуурлыг бууруулах, дэд бүтцийн төслүүдээ одоо эрчимтэй богино хугацаанд хэрэгжүүлж тогтвортой өсөлттэй хүртээмжтэй эдийн засгийг бий болгох юм зорилт одоо бүрэн хэрэгжих юм байна. Өөрөөр хэлэх юм бол ажлын байр бий болно, хөдөлмөр эрхлэлт нэмэгдэнэ. Бүр цаашлах юм бол одоо энэ улс орны бүс нутаг олон улсад өрсөлдөх чадварыг нэмэгдүүлнэ. Өөрсдийгөө таниулж оршин тогтнох тэр урт хугацааны эрх ашгийг хангана. Хамгийн сүүлд бол энэ үндэсний баялагын сангаас одоо эрүүл мэнд боловсролын салбарыг хүртээмжтэй болгох, чанартай болгох, стандарттай нийцсэн эрүүл аюулгүй орчин нөхцөлийг бүрдүүлж хүн төвтэй хөгжлийн бодлогын стратеги эрчимтэй хөгжүүлэх юм боломж нөхцөл бас бүрэн бүрднэ гэж үзэж байгаа.